За зонда. Энэ баттерид эзэмшигчдийн хооронд их маргаан их үүсдэх юм аа. Одоо одоо ажилч нь одоо баттерид эзэмших юм уу, ажил олгогч нь эзэмших юм уу, эрх шилжүүлэгч нь эзэмших юм уу гэдээ ийм маргаан одоо их байдаг юм. Тэгэхээр энэ хуулиар яг энэ асуудлыг яаж зохицуулсан бэ? Жишээлбэл 10 энэ хуулийн 11-ийн 1-т болохоор энэ яг өөрөө одоо тэр юмыг зохион бүтээж байгаа хүн өөрөө байна. За тэр хүн эрхээ буцаж шилжүүлж болох юм байна гэж ойлголоо. Тэр 11-ийн 2-оор болохоор. За тэр ажил олгогч гэдэг хүн одоо би энэ үүнд одоо орчин байрыг бэлдсэн, хөрөнгө оруулсан одоо ингээд хоорондоо маргадчих юм аа. За энэ маргаанаас одоо яаж сэргийлсэн бэ? Би энэ үүнд цалин өгчихсэн, санааг нь хэлсэн ч гэдэг юм уу? Ийм маргаан болдго юм аа. Тэгэхээр одоо энэ зохион бүтээгч эрх шилжүүлж авсан хүн ажил олгогч гэдэг хүмүүсийн хооронд үүсэж байгаа маргааныг яаж шийдвүүлэх вэ гэдэг талаар асуулт асууя. За мөн энэ хугацаан дээр босч байгаа асуудал байна. За энэ бараг гүйцэтгэх хууль патентаа бараг баталгаажуулж авахд энэ 3 жил шаардлагатай юм шүү. 3 жилийн дараа л нэг патентаа одоо зөвшөөрөлтэй болгож авах юм шиг байна. Дээрээс нь төлбөрийн хувьд бараг 10-аа төлбөр төлөх юм шиг одоо уншигдж байна. За мөн энэ одоо энэ патентын хуулийг одоо мэдхгүйгээс болоод юм уу одоо санаатаагаар зөрчсөн тохиолдолд энэ хуулиар ямар хариуцлага хүлээх вэ? Ийм асуултууд байна. Би бараг энэ дээр нэг 8 асуулт бичсэн юм одоо ихэнхийг нь амжихгүй юм байна. За ингээ 3 асуулт асууя. Хариулт сонсъё. Тэгээд дараа нь тодруулъя. Баярлалаа. Ажлын хэсгийн дүрсийг өгдөө дотоод дэлгэцэнд ажлын хэсгийн дүрсийг өгье. Үйлчлэл дотоод хэргийн яамнаас за ажлын хэсгийн дүрсийг өгье. Цахимаар орж байгаа дотоод дэлгэцэнд өгч нэр оноож байгаа хариулт авъя. Тэр оюуны өмчийн газрын дүрс байна. Хууль зүйн дотоод хэргийн яамны дүрс байна уу? За хууль зүйн дотоод хэргийн яамнаас хариулчих. Микрофон аваад хамтдаа сууж байгаа юм байна. За ажлын хэсэгт орж байгаа хүмүүсээс энэ ч авах. За тийм ээ. За микрофон өгч. Хууль зүйн дотоод хэргийн яам. За сайн байцгаана уу? Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За мэдээж энэ ажил дүрийн өмчийн бас чухал хэсэг дээр бас цөөнгүү маргаанууд бол гардаг. Энэ бол одоо юм үндсэндээ таны хэлж байгаа асуудлууд бол практик дээр бас түгээмэл гардаг асуудал байгаа маа. Гэхдээ нэгдүгээр нь бол үндсэндээ ажил олгогчийн одоо зардлаар гэх юм уу ажил олгогчийн одоо офис дээр одоо санхүүжилт дүрмийг ашиглаад энэ үүсгэсэн патентиг бол ерөнхийдөө ажил олгогч эзэмших одоо патентээр бүртгүүлэх эрх нь бол энэ үйлээр нэгэн тодорхой зохицуулж өгсөн байж байгаа. За мэдээж энэ одоо тодорхой асуудлуудыг хэрэгээрээ наривчлан зохицуулах асуудал бас мөн боломжтой байж байгаа. За ерөн зүгээр энэ аж үйлдвэрийн маргаантай холбоотой энэ маргааныг шүүхлүү явуулахгүйгээр аль болох талуудад одоо зардал цаг хугацаа хэмсэн байдлаар одоо шийдвэрлэх боломжийг бол болохоор патентын үйл болоод энэ оюуны өмчийн тухай үйлээр аж үйлдвэрийн маргаан таслах зөвлөл ажиллаж байгаа. Энэ зөвлөлийн шийдвэрийг эс зөвшөөрөө шүүхэд хандаж одоо гомдлоо гаргаж шийдвэрлүүлэх энэ болцоо байх юм аа. За, оюуны өмчийн гадраас нэмээд бас хариулчихъя. Хурдан гаргаж зөвшөөрвөл. За, оюуны өмчийн газар. За, нэмээд хариулчих. Оюуны өмчийн газрын микрофон өгөөгээ. За микрофон нэгээрээ өөрсдөө дэлгэцлээ. За яриа. За сайн уу? Амбалын гишүүний асуултанд хариулт өгье. Тэр патентын тоо хуулийн дээр бол өмнө нь үгүй ажил олгогч нь патента тухайн патент гарснаас хойш одоо патент бий болсноос хойш 6 сарын дотор бүртгүүлээгүй бол тухайн бүртгэгч буюу тэр тухайн ажлыг хийсэн хүн нь одоо зохион бүтээс үг нөөрөө эзэмших ийм зохицуулт авдаг байсан. А энэ бол саяын цаан зэрэг дараагийн хэлтвэл илүү тодорхой болчихсон. Нэгэсэндээ бол гэрээгээр юм уу эсвэл одоо хөдөлмөрийн гэрээгээр тийм
Эсвэл гэрээгээр ажил гүйцэтгэж байгаа хөлтлөл угаасаа ажил олгохын өмч байхаар зохицуулж гэсэн. Энэ бол энэ хуулийн дээр бол илүү дэлгэрэнгүй тодорхой зохицуулж гэсэн. Тэгэхээр ер нь ажил олгогч гэдэг бол өөр орчин нөхцөлийн бүрдүүлж учраас хамгийн түрүүнд зохион бүтээлтэй одоо патентийг авах онцгой эрхийг авах одоо нэн тэргүүнд авах хэрэгтэй. А гэхдээ мэдээж тодорхой хугацаа өнгөрсөн дараа тухайн одоо ажил олгогч патент авах гэрээ заагаагүй тухайн патентаа эрхийн хамгаалалт хийлгүй бол одоо үүсдэгч буюу зохион бүрийн зүгүн дээр шилжигдэхэр. А энэний маргааныг бол мэдээж саяын цаан зэрэг даргын хилцлэн гэж зохицуулж явж байгаа. За, Чамплин Ганбатар гүшүүн тодруулъя. Окей. Асуултаа тодруулъя. А, уул нь хууль их гоё тодорхой байвал одоо бүх зүйл ойлгомжтой. Одоо гадны дотны хөрөнгө оруулагч нар одоо хууль их тодорхой, патентын хууль гэдэг бол маш чухал шүү дээ. Ялангуяа хөрөнгө оруулагч нарт их чухал. Тэгэхээр энэ патентийг за ингээд бүр санаатагаар буюу за санамсаргүй ч гэж магадгүй ингээд зөрчилдсөн тохиолдолд яах юм бэ гэж. Тэр хүний оюуны өмчийг ашиглаад патенттэй гэдгийг мэдсээр байж одоо тэрийг нь ашиглаад одоо өөрийнхөө одоо бүтээгдэхүүнд оруулаад хэрэгжүүлсэн тохиолдолд ямар хариуцлага хүлээх вэ гэдгийг тодруулъя. За хоёрдугаар энэ ер нь бол патент хийдэг зүйл маань өөрөө нэг талдаа маш сайн, нөгөө талдаа асуудлыг амар боомлдог шүү. Нөгөө талдаа одоо оюуны юу гэдэг хүний хүсэл эрмэлзлийг аягах боогдуулдаг. Тийм болохоор тэр патент олгож байгаа хугацаа 3 жил байгаад ч урт юм шүү. Би түрүүн асуусан шүү дээ, ариулсангүй. Ийм асуултуудад тодруулга авъя. Энэ хариулт тодруулахгүй бол ахад нэг минут сунгаж болно үст дээ. Уралдаан даруулгачаа. Түрүүн би бас тэгж хандсан шүү. Тэрийг юугаа уншмаар байна шүү энэ урал. Ердийн уралдаан байдаг их таарж байгаа Ганбатар гүшүүн ээ. Цахим уралдаан байдаг 2 тэгээ нэг удаа тодруулна гэж байгаа. За, царин жамтсан мөнх цэцэг гүшүүн харуулъя. Ажлын хэсэг ахлагч. За, тэгэхээр энэ патентын тухай хуулийн одоо тодорхой зөрчлүүдийг бол нөгөө эрүүгийн зөрчлийн хуулиар явна. За, тэгэд энэ хэрэв одоо тухайн одоо зөрчил оюуны бүтээл патентыг нь зөвшөөрлөгүй ашигласан үйлдэл нь эрүүгийн хариуцлага хүлээлэх хэрэггүй байх юм бол хууль бусаар олсон одоо хөрөнгө орлогыг хураагаад за тэгээ учруулсан одоо хохирол нөхөн төлбөрийг одоо гаргуулад тухайн одоо этгээдийг 500 нэгжтэй тэнцэх хэмжээний буюу одоо 500 мянган төгрөгөөр за хуулийн этгээд байх юм бол одоо 5,000 нэгж буюу одоо 5 сая төгрөгөөр торох юм санкцтай байгаа. За, улсын хурлын гишүүн Чинбатын ундрам асуулт сууна.